За, трапецийн тухай тайлбарлая. Трапец гэж ямар бүрсийг хэлэх вэ гэхээр эсрэг хоёр тал нь параллел гэдэг. За, хашгил манай А, Б, С гэсэн дөрвөн үндэсний тавлаа. Б, С, А гэдгээ параллел гэдэг. А, нөгөө хоёр тал нь бол параллел биш. Ийм дөрвөн үндэсийг трапец гэж нэрлэв. За, тэгээ параллел хоёр тал болох Б, С, А дээр ярилцах нь трапецийн суурууд гэж нэрлэнэ. А, параллел биш. А, Б, С дээр хоёр талыг нь болохоор трапеци хажуу тал гэж нэрлэнэ. За, тэгвэл трапецийн хоёр суур нь одоо параллел гэж тарах нь шүү дээ. Б, С, А дээр параллел. Тэгвэл параллел хоёр шуурыг гурав дахь шимэр огтлоход үсэж байгаа дотоод өрөөл өнцгөөд хэлбэрт зүг нь хайдаг тийм. Тэгэхээр трапец дээр хэрэв энэ үнцгийг альфа гэж авал энэ үнцг бол 180 альфа. Хэрэв энэ үнцгийг бета гэж авбал энэ үнцг нь 180 сасхан бета болж тарах нь тийм. За. За, трапец дотроос яг хоёр хажуу тал нь тэнцүү трапецийг адил хажуу трапец. А, Б, С, Д трапецийн хоёр хажуу тал нь тэнцүү байх юм бол энэ трапецийг адил хажуу трапец нэрлэнэ. За, өшөө ийм трапец байг. Нэг хажуу тал нь суурьтайгаа перпендикуляр. А, Б, С, Д. За, энэ 90 градус бол нүдгнээс 90 градус таар, тийм параллел учраас ийм трапецийг болохоор тэгш өнцөгт трапец нэрлэнэ. А, энийг болохоор адил хажуутай трапец. За, мөн трапец ийм хэлбэртэй байсан ч болно, тийм ерөөс хоёр хажуу тал нь параллел гэсэн чинь бас ийм хэлбэртэй трапец гэж болно. BC, AD хоёр нь хоорондоо параллел буюу суурь гэсэн үг тийм. За. За, трапец дээр за, нэг дурын трапец байна. Трапецийн AB талын дундаж за, нэг нь AB нэрлэлч. За, CD талын дундаж зэг за, нэг нь N гэж нэрлэлч. Энэ талыг талгаж гэсэн үг тийм. За, энэ M-ийн хэрчмийг трапецийн дундаж хөн гэж нэрлэнэ. Эсрэг талуудын дундажийг холбосон энэ хэрчим ба штэ. Энийг болохоор трапецийн дундаж хөн гэж нэрлэнэ. За, тэгэхээр трапецийн дундаж хөн маань бүгдээрээ за, би бэдэг ингээд толбоч бэдэг диагональ гэх. За, тэгэхээр А, Б хоёрын дундцэг М-ийг тайлуулад би одоо суурьтай нь параллел ингээд шүлгэн татхад за, параллел шүлгэн татхад эсрэг талыг нь таллуу тэ нэг тал. За, нэг карч. За, тэгэхээр эндээс чинь М карч манай А, Б, Д гурчны дундаж хөм болж таадаг ш гурчны дундаж. Гурчны дундаж хөм суурь тахад параллел бөгөө суурьасаа хоёр тал байдаг. Нэг X гэж авчвал энэ суурь маань 2X. За, нөгөө талын гурчны хавь. За, энэ талын дундаж зэг нөгөө талын дундаж зэгийг хэрэг дайруулаад К амьч бас дундаж хөм тий. Тэгэхээр энэ гурчны хувьд КН нь мөн дундаж хөм болчихно. За, тэгэхээр дундаж хөм суур та параллел бөгөө суур хагас гэв чинь энэ нэг рүү бол энэ нь 2 хэрэг гэсэн үг. За, эндээс тэгэхээр бидний ямар дүнэлт гарваа гэхээр М-ийн дундаж хөм гэдэг бол нэг талаас X инфинитер юм байна. Нөгөө талаас энэ чинь юу гэсч манай BC суур дээр AD суурийг нэмээд 2 таста тэнцүүгээд BC суур нь 2 хэрэг, AC суур нь 2X нэмээд 2 таа гэхээр X инфинитер шүү дээ. Тэгэхээр трапецийн дундаж хөм М-ийн суурьтайгаа параллел бөгөө суурьийнхаа нийлбэрийн хагастай тэнцүү байх юм ээ. За. За, дахиад нэг чанар авч үзье. За, тэгвэл трапец дээр бүгдээрээ дундаж хөмөд татчих энэ юм. Энэ N. Дундаж хөмөд хэрийн талыг таллуулсан, нөгөө нь энэ талыг таллуулсан. За, энэ дундаж хөмөөр хоёр диагонал нь ямар хэсэг вэ? Ингээ хоёр диагонал за, тэгээ бүгдээр ингэж сонирхож байгаа зай бол энэ зай юутай тэнцүү гэдэг нь бэ гэдэг хэрэг. За, дээр хийсээр MK гэдэг бол гурчны дундаж хөм учраас энийг X гүйл энэ суурь нь түүнээс 2 тахих. Аа, мөн энэ гурчин дээр мөн айтлахын тий, энэ гурчин дээр энэ талын дундацэг, энэ талын дундацэг. Тэгэхээр энэ маань дундаж хөм буюу энэ 2X мөн суурь нь 2 тахих гэхэд энэ суурьээс 2 тахих баг юм X болчихно. За, одоо энэ гурчин дээр харъя бүгд. А, С, Д гэсэн гурчин. За, энэ гурчин дээр мөн энэ
чин СД талын дундаж, К чин АС талын дундаж. Тэгэхээр ЭМ, К эм чин АД суурьтайгаа параллел бөгөөд АД суурийнхаа хагас. За тэгэхээр одоо би хичээлэл АД суурьа 2-ийг эрэг байгааг үзчих. Тэгвэл 2-ийг эрэг буюу түүний хагас гэхээр манай КД маань эрэг болчихно. КД эрэг юм бол одоо бүгд К эрэг болчихно шүү. К эрэг юу юм гэхээр К энэсээ энэ цагаас эл энэ хасчин тийм эл. К эрэг маань сэ бүгдээрээ К эрэг маань Y. К эрэг маань Y. Аа би КД-г авсан. К эрэг. К эрэг маань Y. За тэгвэл эл энэ болохоор X. Тэгэхээр манай К эрэг бол Y-гээс хасхан X юм байна. Өөрөөр хэл Y-гээс хасхан X гэдэг маань Y гэдэг бол манай АД суурийн хагас. X гэдэг бол манай BC суурийн хагас. За эндээс бүгдээр ямар дүнлэг нь хэрвэ гэхээр трапециийн дундаж юм нь диагоналуудынхаа огтлол үүсэж байгаа юм. LK гэсэн энэ хэрчим маань юу тэнцвэл юм гэсэн чинь доод цоороос нь дээд цоороо хасаад хоёр тастай тэнцвэл юм. Сүрүүдийнх нь ялгуурын хагас гэх юм тийм. За одоо бүгдээр тэгвэл трапециийн талбай гэж ойлгох юм болоо. Трапециийн талбай юм байна гарах. За энэ томьёонд бол нөө бүх трапецийг бидэн шүү дээ. Адил хажуу, тэгш өнцгтэй бүх төрлийн трапецийг бэлэн. За тэгэхээр трапецийн талбай болох нь бүгд тэрэ мэддгээрээ 2 гурвалжинд болчих. Яг бүгд гуршинд л болчих юм тий. За тэгэхээр B оройгоос эсрэг тал руу перпендикуляр болгох чинь ABD гурвалжинд өндөр. За энэ шиг өндөр болглаа. 1 ааш. За тэгэхээр энэ гурвалжны талбай болно гэхээр энэ маань нухан ус гурвалж байна. За тэгэхээр өндөр нь D-оос бос өндөр хаана байх юм гэсэн чинь BC талын үржилттэй. За энэ өндөр. За тэгэхээр BC AD гэж параллел чинь параллел шин хаотдох зай нь тэнцвэр буюу энэ нь адилхан AH гэсэн үг тийм. За тэнгуут одоо бүгдээрээ зорилго нь ABC-д трапецийн талбай болох гэж байгаа. Тэгхийн тулд би ABD гурвалжны талбай дээрээ BC-д гурвалжны талбай АБД хуршин талбайч болохоор АД суурийг АД суурийг тийшээ босон өндөрлөлт хоёрт байна. БЦД маань муу адилхан БЦ суурийг тийшээ босон өндөр гүн гадналт нь болж байгаа шүү дээ тий. Тэгээ хоёрт болж байна. Тэгэхээр эндээс бүгдээрээ А шиг бохон хоёрыг хаалгаас гаргачвал АД дээр нэмэх нь БЦ болчихно. За ингэ бүгдээ трапециийн талбайд нэмэ гаргачлаа. За юу ч хийж болох нөхс чинь трапециийн доод суур дээр дээд суурийг нэмээд хоёр хуваагаад тэгээд өндрөөр нь өрчлөстэй тэнцвэр юм байна шүү дээ. Дээд суур дээр доод суур нэмээд хоёр хуваагаад өндрөөр нь трапецийн талбай гардаг юм байна. Гэтэл бүгдээрээ дээд суур дээр доод суур нэмээд хоёр хуваасан ч юу гэдэг юм манай нөгөө трапецийн дундаж хөмөлдөг гэсэн. Эм эн гэсэн дундаж хөмө маань суурийн нийлбэр хагас. За тэгвэл одоо би юу гэж хэлж болох юм гэсэн трапецийн талбай бол өндрийг дундаж хөмөөр өрчлөхээр гардаг байх нэ. За ингээд трапецийн талбай гэж болох юм. За одоо тэр бүгд тэрийг хэдэн жишээ бодож үзье. За нэгдүгээрт нэм жишээ. За ABCD гэсэн трапецийн ABCD гэсэн трапецийн бид нар юу өгсөн бэ гэхээр энэ өнцгөн 36 градус. За тэгээд C өнцгөн 117 градус гэж өгдөөд бүгд тэр ингэж өнцөг бэ? Өнцөг дээг болох нэ. За тэнгууд нь бүгд тэрэ трапец гэдэг бол хоёр тал нь параллел шүлэг гэсэн. За параллел шүлэг 3 дахь шүлэг хатлахад үсэж байгаа. Дотоод өрөөлөн цөмөлбөр 180 гэдэг. Тэгэхээр одоо өнцөг А дээр өнцөг Б нэмсэн 180 градус хэвээр. Гэтэл бид нарт өнцөг А маань 36 градус гэдэг өгцсөн тийм. Тэгэхээр 180 градус буюу эндээс өнцөг Б бол 180-аас 36-асаа 140 градус. За мөн адилхан параллел шүлэг 3 дахь хатлахад үсэж байгаа дотоод өрөөлөн цэг тэнцүү тий. Тэгэхээр өнцөг C нийлбэр нь 180, өнцөг C дээр өнцөг D нэмсэн бас 180 градус хэвээр. Тэгэхээр өнцөг C надад 117 градус гэдэг үтсэн чинь бүгдээрээ өнцөг D болж чадах юм шүү дээ. 180-аас 117 хаслаа. 63 градус. За өнцөг ойлгон гэж болчих юм нэ. За хоёр дахь нь. За нэг юм тэгшин цэг трапец. Тэгшин трапеца гэдэг маань энэ хоёр өнцгөн 90
За энэ трапецийн хувьд BC тал нь 4, AD суурь нь 7. Тэгээд өнцөгт энэ 60 градус төгсөн. Тэгээ бүгд ингэж юу болчихс чинь CD буюу хажуу талыг болно. Хажуу талыг. За тэгэхээр бүгд тэгшин зэрэг трапецийн чинь CR-оос шимдэг болглаа. За 7 маань энэ зайтай тэнцүү шүү. Тэгэхээр энэ зай маань дээдлийн зайтай тэнцүү бүгд дөрөвтэй тэнцүү тий. Тэгэхээр бүгдээрээ энэ зай болчлох нь шүү 3 болчихно. За одоо тэнгуут нь би 1x-ийг болмоор байгаа. За тэгэхээр энэ тэгшинс гурвалч болсон тий. Тэгшинс гурвалчны насан кэтэд гипноцтайгаа харьцаанд баярхтай учраас энэ тэгшинс гурвалтын дээр косинс ч косинс 60 градусдаг бол насан кэтэд за нэг арш болж насан кэтэд арштыг гипноц цэдэд басна. Косинс 60 утганд 2-1 арштэй нь болохоор 3 би цэдэд болмоор байгаа. За ингээд пропорц өөрчилчихээр цэдэд тэнцүү 6 та. За эсвэл 30 градус эсрэг ашиг кантин гипноцийн амсадыг ашигласан ч болно тий. За 3 дугаар хөдлөн. За дахиад нэг тэгшин зөв трапец авч. За ABCD гэсэн тэгшин зөв трапецийн BC тал нь 10, AD тал нь 15, өнцөг нь 45 градус гинэ. За энэ тохиолдолд AB болоо гэж. За муу айлхын яг сайнх шиг тий. CR бас өндөр болох чий. Тэгшин зөв трапец юм чинь энэ 90 градус байгаа. Эрин тэгшинс төсцөн гэсэн үгтэй 15 нэг бүтнээр байгаа шүү тэ энэ ааш. За тэр 45 градус энэ 90 градус юм чи энэ өнцөг маань 45 градус болсон. 45 гад адил хажуу тэмчин энэ хэр маань адилхан ба штэ. Тэгэхээр AB гэдэг маань манай C ааштай тэнцүү. За тэгэхээр одоо би энэ зай 10 чинь ааштэ гэдэг бол ааштэ буюу манай харин C ааш бас ааштэ тэнцүү тэ. AD-гээс AH асч. AD нь 15, тэр зэн 10 чинь бидний ялгаж байгаа үнэн өндөр буюу AB нь 5 болж байна шүү дээ. За. За, дөрөвдөөр болно. За, нэг юм трапецийн ABCD гэсэн трапец. За, эсрэг үе тал нь параллел. За, дундч юм. Энэ бол дундч юм. Эсрэг талаа талбаас ирчмүүдийг олсон юм шиг чинь. Тэгвэл энэ зүг дундаж хүм 9. Энэ x юм бол x болно. За тэгвэл бүгдээр яасан гэвэл x чинь трапецийн дундаж хүм y гэдэг бол дээд суурь дээр доод суурийг нэмээд 2 тооцооц гэсэн. Тэгэхээр y маань 9 гээд өгцсөн. B цаман 6. А дэмий тэтгэхгүй байна. Тэгэхээр энэ тэгштэй болно гэсэн үг тийм. 2-ийг ийш өвчлөхээр 18 тэнцүү 6 дээр нэмэх нь x юм чинь x маань 12 ихнэ гэдэг авч байгаа. За 5 дахь бодлого. За мөн адилхан ийм нэг трапецийн бид нарт юу өгсөн бэ гэхээр дээд суурь нь 6, хажуу тал нь 12 см. Энэ өнцөг 150 градус. Тэгээ энэ 45 градус бол энэ трапецийн талбай болно. За трапецийн талбай болох нь бид нарт юу хэрэгтэй гэдэг лээ гэсэн чинь дээд суурь дээр доод суурийг нэмж 2 туугаа тэгэхээр дундч юм болж байгаа тийм. Тэгээд өндрөөр үржүүлэхээр манай трапец байх хэрэгтэй. Тэгээ надад доод суурь өндөр хэр хэрэгтэй юм ба штэ. За одоо тэгвэл тэр хэмжээсүүдийг яаж болох вэ гэхээр иш өндөр болгочихлаа. За трапецийн энэ өнцөг маань 150 чинь энэ өнцөг маань 30 градус үү тэ. Палештон учраас. За тэгээ 30 чинь 30 градусын эсрэг шиг кат энэ маань. Гипноцийн хаахс гэдэг манай гипноз нь 12. Түүнээс 2 дахин баг гэхээр 6. Тэгэхээр одоо энэ бүгдээрээ за нэг эцэг харчих. Өндөр нь 6 гэдээ толтцсон. За одоо бүгдээр доод суурь олох хэрэгтэй гэдэг. За энэ өндөр болглаа. Энэ 90 градус юм чи энэ өнцөг 45 градус. 45 градус болно гэж энэ зай дээр тэнцэх юм шиг адил хэж гурвалч. Тэр 6 юм чи доотлын зай нь 6. За тэгэхээр одоо би энэ 6 учраас энэ бас 6 болчихно. Тэнцэмжийн энэ зав зургаа олчих. Тэгэхээр одоо надад гол нь юу вэ? HB гэдэг нь хэрэгтэй юм ба штэ. За HB гэж шилгэр бүгд пифагорт олчих. HB гэдэг бол CB гипноцийн квадратаас CH кантин квадрат гэсэн чинь. CB нь болохоор 12, CH нь 6. За 6-гийн квадратаас хаалтны сорвуулийн чинь 236 чинь 2-ын квадратсах нэг бүлт чинь гэсэн үг штэ. 6-гийн квадрат 6, 4-өөс өгөхөөр 6 яз.
За одоо бүгдээрээ яасан гэсэн доод цор болоход бэлэн болчихлоо шүү. Доод цор маань энэ зэн 6, энэ зэн 6. А энэ зэгээс бүгд болчихлоо. 6 яц удаа. Тэгэхээр доод цор маань 12 дээр нэмэх нь 6 яц удаа байна. За одоо тэгвэл талбай болоход бэлэн болчихлоо. Манай CD суур маань 6. Доод цор болохоор оо энэ А биш үү? Дээд цор дээр доод цор доод цор нь болохоор 6 12 дээр нэмэх нь 6 цэдэг 3 тэгээ 2 тугаад өндөр үржүүлсэн. Өндөр бүтэрийн болцсон 6 юм байна гээд. Тэгэхээр энэ маань 18 дээр нэмэх нь 6 цэдэг 3 энийг оруулаач юу? 3. За тэгэхээр манай хариун 54 дээр нэмэх нь 18 цэдэг 3 байх нэ. За 6 дугаар бодлого. За нэг юм трапецийн AB CD гэсэн трапеци. Дээд зүр 8, хажуу тал 6, энэ хажуу тал 6, энэ зүр 20°. Айлч шиг трапеци өгсөн ба штэ. Тэгээ бүгдээрээ юу болохыг гэсэн чинь энэ трапецийнхаа мөн адилхан талбай юм байна. За тэнгуут одоо надаа мөн адилхан өндөр доор зүр хэрэгтэй юм ба штэ. За адил хажуу трапец маань болохоор өндөр болглаа. Өндөр болглаа. Тэр нь хажуу талаас чинь хоёр тэгшинс дугуурлаж маань гипотенус ба катетер нь адилхан юм чинь гурлын тэнцвэрс дээр хоёр тэнцвэр үүсгэсэн буюу энэ хуваагдж байгаа хоёр хэсгийн хоорондоо тэнцвэр үүсв. Энийг дээ нэг энийг зэрэг гэж. За одоо би өндрөө болон доод цор олох хэрэгтэй тий. За тэгэхээр энэ доод цортэй энэ 90 градус үүсч учраас энэ бас 90. Энэ чинь 120 чинь энэ үлцэн 30 градус үүсч тий. Тэгсэн чинь 30 градусын тэгшинс болж байгаа 30 градус шигтэй дандаа гипотенус хаа. Манай гипотенус 6 ш. Тэгвэл энэ маань 3. За адилхан жишээ юмш нөгөө тал нь 3. Энэ зэ 8. Тэгэхээр одоо бүгдээрээ доод цор бэлэн болсон. Одоо өндөр олохтой яах вэ? Цайнах шиг пифагор дэлгэчих. CC гэчих катет учраас CB гипотенусын квадратаас бүгдээрээ C1B катетийн квадратыг гасна ш. C1B катетийн квадрат. CB маань 6, C1B 36-аас 9 буюу 27 тийм эндээс CC-ийн бүрмэд трапец өндөр маань язгуурдаг 27. 27 ч 9-ийг үрчгэн буруу учраас 9-өөсөө зөвхөн гарчна. За одоо бүгдээрээ трапецийн талбай болох бэлэн болчлоо. Трапецийн талбай болохоор яаж болдог вэ гэвэл дээд зүйл дээр доод зүрийг нэмээд 2 дугаад өндрөөр нүрчүүлнэ гэсэн. Дээд зүр маань 8, доод зүр нь болохоор 3, 3, 8 буюу 14 болчихсон юм байна. Бахан 2 өндөр нь 3 язгуур 3. За энэ нэрний нэмэхээр чинь 22. 2 дугаар 11 болоод талбай маань 33 язгуур 3 болох нэ. За 7-д 8-д нэг чанар хэлчих. Хэрвээ трапец тойрог дотор багтчихье гэвэл ямар нэгэн трапец тойрог дотор багтчихье гэвэл ямар шинжийг агуулах вэ гэхээр тойрог багтсан дөрвөн өнцөгт трапец ер нь тойрогтой трапец дөрөнгөс багтах шинж нь эсрэг өнцөг хэлбэр 180 гэдэг тийм. Тэгэхээр энэ альбан бол энэ өнцөг 180-аас хана альбан болж байна. Гэтэл трапец маань болохоор хоёр сар маань параллелх шв. Параллел хоёрын дотоод өрөөний өнцөг хэлбэр 180 гэдэг. Тэгэхээр энэ альбан бол энэ өнцөг 180-аас хана альбан болж байна. За тэгээд тойрог дотор багтсан чинь эсрэг өнцөг хэлбэр 180 хэвчэ юм чинь энэ 180-аас хана альбан бол манай энэ өнцөг альбан болж байна. За тэгэхээр энэ зүгээр ямар бүгэлтэнд өгөх юм хэрэг хэрвээ трапец тойрог дотор жийлгүй л энэ заавал адил хажууд тал трапец байх юм байна. За 8 дугаарт трапец тойрог тойргийг багтаасан гэж үү. За энэ бол зөвхөн трапец төр чиш бүх төр үндсээр бэлэх нэг чанар байгаа. За трапец тойрог багтчих хэрэг бүх талын нэг нэгцгээр шүргэнэ гэсэн үг. За одоо би BC А гэдгээ параллел. За ер нь энэ бол бүх төр үндсээр За тэмүүд бид нар ямар чанар мэдүүлээс тойрогт нэг цэгээс нь шүргэж явах тэнцвэрдэг. Хэрвээ энийг x гүйл энэ x. А хэрвээ эндээс энэ хөвцөгийг гүйл энэ шүргэлтийн зөвхөцөө нь y. А энийг z гэдэг үзчихвэл энэ цэгээс тойргийн шүргэлтийн зөвхөцөө нь z. А нөгөө одоо үлдсэн энэ зайг нь a гэвэл мөн энэ зай нь a гэдэг тэнцвэр. За тэгэхээр эндээс бүгд нар ямар дүгнэлт хийж юм бэ гэсэн чинь энэ зэ а дээр бэ нэгс нөгөө зэн зэ дээр бэ нэг ууз нөгөө талын харсан чинь мөн адилхан энэ дөрвийг хэрэв нэмэх юм бол
АД нэмхэн Z X нэмхэн R гэдэг. Яг энэ дөрвөн үсгийн хэлбэр байгааз. Тэгэхээр энэ зүгээр ямар дүнл хурж байна гэхээр хэрвээ дөрвөн өнцөгт дотор тойргол багтах юм бол эсрэг талуудынх нь хэлбэр тэнцүү байдаг. Эсрэг талуудынх нь хэлбэр тэнцүү байна. За энэ бол трапец ш бүх төрлөөс төр бэлэх нэ. За мөн ма трапец төр бэлэх нэ. За одоо тэгвэл яэш дэрсэн трапецтэй хэсэг бодлогыг тайлбарж үзүүлье. За тойргийг багтааж болдог. А мөн тойрогт багтаж болдог трапецийн хувьд хоёр суурь бидэнд өгдөгчээ 9 ба 16. За тэгин трапецийн талбай бол гэсэн. За тойргийг багтааж болдог, тойрогт багтаж болдог. За нэгдүгээр трапец тойрог дотор багтана гэдэг бол энэ адил хэмжээ трапец гэдэг гэсэн. За энэ нь бол тэнцүү болж таарлаа. Нэгдүгээр чанар. Хоёрдугаар нь асууж дотор нь тойрог багтана гэхээр дотор нь тойрог багтчлах нь бол манай энэ дэдлийн чанараар трапец буюу дөрвөн үнцгийн эсрэг талуудынх нь хэлбэр тэнцүү байдаг. Тэгэхээр А, Б, X, C, D, X, D цөрнөс доо цөрн 16. Тэгэхээр хэлбэр нь 25 буюу шүү хажуу талаа олжлах нэ. 12.5 гарч байна. За хажуу талаа мэдсэн чинь одоо би талбайгаа олох юм бол өндөр болох хэрэгтэй тий. За тэгэхээр адил хажуу трапец учраас өндөр болглолаа. Энэ хуваагдж байгаа хэсгүүд нь тэнцүү багтны хадвал хоёр тэнцүү тэгшин сүлж үсэж байгаа. Ерөнхий гитнэттэй мөн юмд нэтлэх нэг гитн нэтлэх. За тэгэхээр одоо 16 энэ цагэлж байгаа штэ. За тэгэхээр би одоо жишээлэл А ашиг болыг үл яах юм гэсэн чинь доо цураас Д цураас хоёр таач хоёр тэнцүүс багтж байгаа чинь. За тэгэхээр А дэм 16 доо цур 9 тэгээ хоёр таач. Тэгэхээр энэ маань 7 багны 2 буюу 3.5 байна. Одоо тэгвэл би өндөр болох гэдэг. Өндөр болохоор А, Б гитносын квадратаас А, Ш катин квадратыг асууж өгч. Бүгд энэ тэгшинд тохиолж ин дээр бүгд орчихж байгаа. За тэгвэл А, Б маань 12.5-ын квадрат, нөгөө өндөр маань 3.5 квадрат. За энийг болохоор бид 7 томроод задлал арай амархан тооцоо хийж болно. 12.5-аас 3.5-аслаа 9. 12-аас 13-аас гэхэд 16. Тэгвэл эндээс 3 адилхан зүггүй манай өндөр 12 юм биш. За тэгвэл одоо А, Б, С, Д трапецийн талбай болыг үл Д цур дээр доо цурыг нэмээд 2 таваагаар өндөр үржүүлж байна. Д цур нь болохоор 9, доо цур нь 16, 2 таваагаар өндөр Б, Аш нь 12. Энийг хуваахаар 6 буюу 25-ыг үржүүлэх 6 гээд манай талбай маань 150 гэдэг хариу сонгоочээ. За 10 дугаарт нь тэгвэл за адил хажуу талын бүгдээрээ талбайг нь тэгээ олчт юм байж. Одоо тэгвэл бүх тал нь өөр. За энэ трапеци CD AB-ийн суурь буюу параллелт шүү өгцөн. Тэгээ энэ тал нь 29, энэ тал нь 4, энэ тал нь 15, энэ тал нь 20. 2015 онд ирсэн бодлого. За тэгвэл энэ трапецийн талбай бол гинэ. За хоёр суурь мэдээж бүгдээрээ өндрөө л олох хэрэгтэй болж байна тийм. За өндрөө яаж олох вэ гэхээр D хоёроос эсрэг тал руу болголаа. C хоёроос эсрэг руу бүтэнтгэлээр болголаа. Энийн D нэг, энийн C нэг гэж. За доо цөр 29 маань болохоор бүтнээрээ энийг л хэлж явах шүү тийм. За хоёр хажууд нь өөр юм чинь хуваагч байгаа хэрэгсэг өөр байх гэсэн үг шүү дээ. За энэ дөрв юм бол энэ зэ дөрв болчихно. Тэгвэл бүгдээрээ 29-өөс 4-ийг хасч чагаар 29-өөс 4-ийг хасч чагаар 25 маань манай энэ А, Д, 1 болон С, 1, Б, 2 үртийн хэлбэр шүү дээ. Тэгвэл нэг нь X гэчихээ. Тэгвэл нийлээд 25 ч энэ зайн 25-аас X болчихно. Тэгээ энэ өндөр нь бол адилхан параллел шигтэй тоорох зай авчих. За бүгдээ тэгвэл энэ гурвын дээр нэг пипаг орчихжээ. Тэгэхээр А, Ш квадрат дээр X квадрат нэмсэн 15 квадрат. За нөгөө тал энэ гурвын дээр муу адилхан пипаг орчихжээ. А, Ш квадрат дээр доот хэсэг нь 25-аас X байгаа. Энэ гитносын квадрат гэсэн. Эндээс бүгдэрийг x олчихно гэсэн. Аш олчихно гэсэн. За, аш олоход эхлээд аш удаа нэг тийш нялгаад. За, эндээс аш олъё. 400-аас хасхна, 25 хасхна x квадрат. За, аш удаа нэг аш гэрээд байгаа учраас энэ хоёрын хооронд нь бүгдэрийг тэнцүүлчих. За, энэ хойдлынх нь 400-аас хасхна, 625 хасхна энэ хоёрын хоорондоо 50 x нимхэн x квадратыг 7 тоноор цогтолчих. За дараа нь бүгдээрээ хасах хаалт цогтлоо.
хасах хаал задлахаар хаалтан тодорхой бүх тэмдэг эсэргээрээ задрах тий. За x квадрат багтчихна. За энэ манд хасах 225 энэ талгаар хараа 450 болчих юм байна. 50x. Оо эндээс манай x манд 9 юм байна шүү дээ. 455 тугаад. За надаа r шиг хэрэгтэй. r гэдэг бол 225-аас хасах нь x квадрат буюу 225 манд 15 квадрат шүү дээ. Хасах нь 9 квадрат. За 15 75-аар судалчих. 15-аас 6 хар 6. 15 дээр 6 нэмлээ 24. Тэгэхээр манай эндээс r гэдэг бол энэ чинь 6 бүрч 24 бүрч 6 гэсэн үг шүү дээ. Тэгэхээр чи дөрөвс чи 2 6 квадрат 6 буюу өндөр нь 12 гарч байгаа шүү. Одоо тэгвэл талбай болгохдоо дээд цорь дээр доод цорыг нэмээд 2 тоогоод өндөр үлчилчих. Дээд цорь маань 4, доод цорь маань 29. Тэгээ 2 тоогоод дундаж нь гарна. Тэрийг бүгдээрээ өндөр 12 үлчилчих нэ. Энэ хоёрын хэлбэр 33 гуралаа 6. Тэгэхээр хариу 18 эсгүй юу манай талбай маань 102 гарах нэ. За тэгвэл 11 дугаар болох нь. За трапецийн ABCD суурьтай гэдэг суурь анги онцлоод өгсөн байл бүгдээрээ ABCD гэсэн суурьтай ингэж байна. За диагоналуудын огтлын цэг нь O гинэ. За диагоналын огтлын цэг нь O. BO-д 4 гэд өгсөн, OD 8 гэд өгсөн, AB 20 гэд өгсөн. Тэгээ бүгдээр нь трапецийн дундаж хөн үүтгэх нэ. За дундаж хөн аа би нөгөө M мэн гээд тэмдэглэж сольцоочаас M гэдэг чинь өөр бүл ер нь бол би дундаж хөн маань үүтгэсэн гэсэн чинь дээд цорь дээр доод цорыг нэмээд хоёр таас нь олох гэж байгаа. Тэгэхээр би одоо доод цорыг олох хэрэгтэй гэсэн үг. За трапец дээр энэ хоёр параллел учраас параллел шинж гол шинж нохлоод үзэж байгаа. Дотоод солбс үзэг үүтгэсэн байдаг. Тэгэхээр энэ үзэг гэдэг За тэгсэн чинь яасан гэс чинь дээр байгаа болон доор байгаа хоёр гурилж маань хоорондоо төсөөтэй байгуулж юм шиг. Өнцгүүд нь тэнцүү гурилж нь төсөөтэй гэж. Төсөөтэй байна гэж чинь талууд нь пропорционал гэсэн. Талууд нь пропорционал. Өөрөөр хэл 2 зураас тэгээ эсрэг тал нь 4 бахад нөгөө гурилжны 2 зураас эсрэг 8 байна тийм үү? Тэгэхээр өөрөөр хэл OD-г нөгөө гурилжны OB тарицуулаа буюу 8-ыг 4-т бахаар 2 гарч юм шиг. 2 дахин том гэсэн үг шүү дээ бүх хэмжээсүүд нь. Тэгвэл доотлын гурилжны CD суурийг одоо энэ үнц эсрэг гэсэн үг шүү дээ. Нөгөө гурилжны энэ үнц эсрэг AB тарицуулсан харьцаач гэсэн мөн адилхан K буюу 2 байх хэрэгтэй. Бүх юм 2 дахин том. Тэгэхээр эндээс би CD болмоор байгаа AB 20 юм чинь манай CD тал ямарт нь 40 байна. За одоо би дундаж хөн олох гэж байгаа тийм ээ дундаж хөн гэдэг бол дээд суурь дээр доод суурийг нэмээд 2 тоогоо. Тэгэхээр дээд суурь маань 20 доод цорь маань 40. Энийн хаас гэхээр 60-ыг 2 дугалаа дундаж байгаа маань 30 болж таарах нэ. За 12 дугаараа төлөхөөрөө адил хажуу трапеци дундаж байгаа маань за адил хажууд гэдэг маань манай трапецийн хоёр хажуу талын тавцаа гэсэн. Дундаж байгаа маань за дундаж байгаа гэхээр энэ талыг таллуугаас аа мөн нөгөө талыг таллуугаас За энэ ирчмээ дундаж чухал. Дундаж чухал диагоналаараа 2 хэсэг багцсан гинэ. Дундаж чухал диагоналаар 2 хэсэг багцсан. Тэгэд нэг хэсгийнх нь урт нь 2 см, нөгөө хэсгийнх нь урт нь 5 см юм бол энэ трапецийн бас хажуу тал нь өгсөн байна. 6 6. За ингэж өгсөн бол трапецийн хурц үнцгийг болох нэ. За тэгэж юм чинь нөгөө хурц ажиллах байх шүү дээ. За тэгэхээр бүгд дээр яах вэ гэхээр эн ABD гэсэн гурилжны хувьд эн чин дундцэг. А эн чин офайсын теоремор суултгаа параллелээр хуваахаар эсрэг талыг осмон адилхан таллуугаач. Тэгэхээр энэ 5 гэдэг бол манай ABD гурилжны дундаж хөм. Дундаж хөм суултгаа параллел бөө суурь хагас хэ манай их суурь нь 10 болчих. За мөн энэ трапецийн хувьд гурилжны хувьд ашигласан гурилжны хувьд энэ бас дундаж хөм те дундаж хөм. Дундаж хөм нь суултгаа параллел бөгөө суурийн хагас Тэгэхээр энэ 2 см юм чинь энэ маань 4 см болж байна. За ингээд трапеци маань бүх талд мэдгэцсэн. За одоо би хурц өнцгөө олно гэсэн. За тэгэхээр адил хажууд юм трапеци байгаа. Давхар зурхын болох гэж тусан зурч өндөр болглаа. Адил хажууд учраас энэ хоёр хэсэг маань тэнцвэрс тулгагдчих. Тэгэхээр манайх энэ 4
доотын суурь нь 10 байгаа юм чинь бүгдээрээ А ашиг болноогүй л А ашиг гэдэг бол дээд суураасаа доод суурь ахсаад тэгээ хоёр тэнцэс тоом чинь 2 болчихно. Тэгэхээр 3 буюу манай энэ урт нь 3 болчихно. Тэнгүүл бүгдээрээ ингээ харсансан зөвхөн тэгшин суралчин дэ штэ. Нэг катет нь 3, гипноз нь 6 гоц. Гипнозаасаа 2 дахин бага байна гэдэг бол 30 градус шиг катет гипноз яхас. Тэгэхээр энэ 30 биднес яг олгож байгаа үнцэг болохоор доод цорын энэ үнцэг байгаа тийм. Тэгэхээр энэ маань тэгшинцтэй гомж учраас биднес олгож байгаа альфа үнцэг маань 9-ээс 30 яслаа 60 градус юм ба штэ. За хариу нь ингээд 60 градус. За 13 дугаад нь бас нэг амт ирсэн бодлого байгаа. За тэгш үнцэгт трапец дотор тойрог багтаад тэгэхээр тойрог багтнад маань эсрэг талууд яг нэг нэг цэгийн шүргэн гэсэн үг штэ. За тэгээ шүхлэлтийн цэгээрээ энэ хажуу тал нь хоёр хэсэгт багцсан. Тэр хоёр хэсгийн маань урт нь хөгцсөн байна. За энэ та 4, энэ 7 гэж өгсөн. За тэгвэл энэ тойргийн айц бол гэсэн. За тойрогт нэг цэгсэнд чөргчүүд тэмцэмж энэ 4 бол энэ 4. А энэ зай 7 юм бол энэ адилхан 7 гэсэн. За тэгээ шүхлэлтийн цэгүүдийг татлаа. Энд перпендикуляр бол тээ. За энэ маань болохоор манай радиус радиус буюу диаметр болж байна. Даадгүй бүгд төр одоо яг хөр энэ ариугаас ингээ өндөр болох чинь. За тэгээ энэ чинь нөгөө хоёр эрмэр байгаа шүү дээ. Тэгээ энэ бүтнээрээ 7, энэ зэн 4 юм чинь, манай энэ зэн 3 болж байна. Төнгөт нь бүгдээрээ энэ тэгшинс гурвалжин дээрээ пифагор чинь тий. Энэ гурвал энэ хоёроор энэ 3 энэ өртөлхөд өвдөлтлөө 11. Тэгэхээр 2 эр кайтин квадратер дот кайтин квадратын нэмэлт энэ суурийг юм гипноз маань 11. Тэгэхээр 4 эр квадрат тэнцүү 121.9. Эндээс 4 эр квадрат тэнцүү 112 болж байна. Эндээс эр квадрат бол 112-ыг бахан 4. Буюу 112-ыг 4-т бахаар 248 32-гээр 28. Тэгэхээр эр квадрат 28 буюу манай эр нь 28-ын 4-ийг 37. Эндээс язгуур хахаар 2 язгуур 7. Тэгээд радиусыг олгосон учраас ингээд болчихно. За сүүлд нь дахиад нэг өнөөхийг авчээ. Адил хажуу трапецийн суурууд нь 8 ба 16 гэж гисэн байна. 8 ба 16. Бөгөөд диагонал нь суурийн өнцгөө таллуу байдаг. Диагонал нь суурийн өнцгөө таллуу байдаг. Бол энэ трапецийн талбайг бол. За тэгэхээр манай трапец хувьд хоёр суурь нь параллел. За параллел хоёр шулууны гол шинрахлахад үсэж байгаа дотоод өрөөл энцгүүд тэнцүү. Тэгэхээр энэ альфа юм бол энэ дотоод солилц үзүүд энэ альфа болж байна. Тэгэхээр энэ альфа бол чинь ажил хийж гөрүүлчин болоод энэ суурь маань 8 өргөцөн чи хажуу тал нь 8 гэдэг бид гэсэн үг шүү. Тэгэхээр ажил хийж юм чи нөгөө тал нь 8. За одоо тэгвэл надад өндөр хэрэгтэй юм байна тий. Тэгэхээр адил хажуу трапецийн энэ тал нь 8 өндөр буулглаа энэ зэн 8 болчихно. Тэгэхээр 16 ам чинь одоо би ABC гурвалжныхаа ABC дугуйныг аашиг чинь ааш гэдэг нь болохоор юу вэ гэхээр адил хажууд учраас энэ хоёрын тэнцүүтэй энэ хоёр зай энэ 8 болохоор 16 энэ доос нь бүтнээр 16. Тэгвэл ааш гэдэг бол доод цорьасаа дээд цорь хасаад тэгээ үлдсэн хоёр нь хоёр тэнцэс тулаад чинь хоёрт болчихно. Тэгэхээр 16-аасаа 8 хасаад хоёрт бахаар манай энэ зайн 4 үрттэй гэсэн үг. Тэгэхээр өндөр олж болно гэсэн үг шээ. Өндөр нь үеийнх нь бүгд энэ гурлын пифагор чинь А-шин квадрат дээр доод цэв 4-ийн квадрат юмсан, гипноз 8-ийн квадрат юмсан. Тэгээс А-ш квадрат 64-өсх нь 16 буюу А-ш квадрат нь 48. 48-ж 16 өвчн 3 юм чинь 4 язгуур 3. За тэгвэл энэ трапецийн талбайг болно хаа трапецийн талбай болохдоо дээд суурь дээр доод суурийг нэмээд 2 тугаад өндөр нь өчлөж дээд суурь маань 8 доод суурь маань 16 2 тугаад өндөж хамгарна тэгээ өндөр өчлөх юма тий. За тэгэхээр энэ нийлэхээр 24 2 тугаар 12 тэгэхээр манай талбай маань 48 язгуур 3 байх нэ.